Өчигдөр 17 цаг 33 минутад өсс юмар би та бүхэнд шууд мэдээлэл хүргэж байгаа. За Японсын Фукушима хотод за цахилгаан станц нэгдүгээр реактор нас реактор тодорхой хэмжээнөс бага хэмжээний дэлбэрлт болсон гэсэн мэдээлэл би та бүхэнд дуулгасан. За дэлбэрэлтээл бас тухайн станц ажиллаж байсан дөрвөн ажилтан бас хөнгөн хэлбэрээр ирсэн гэсэн мэдээлэл би та бүхэнд хүргэж байгаа. За угтэл бодлоор эсвэл төвдээ бид үндсний айлх байдлын зөвлөлийн шинжээж за геополитик хүрээний гинц захирал мегморик өрч оролцснод гаднаа. Тэгэхээр таны удаас энэ хүү цахилгаан станцуудын талаар мэдээлэл өрнө байгаа бах. Ерөндихдээ яг одоо энэ Ялангуй ян Фукушимад байгаа станцуудад энэ анхаарлаа хандуулж байгаа. Нөсөл байдлын төрөнд танд ямар яг мэрэгжлүүний үед ямар хүү мэдээллүүд өрнөс бидэнд таа ойлцохгүй юм. Тийм одоо даяуны өмнө төр Японы ард хүн дээр амжилт аюул тохиолдлоо л да. Одоо энэ үүдгэвэл хүн төрлөختэнд гэж хэлж болох одоо амжилт дэүзгэл боллоо тийм их харамсалтай хэвлүүлж аз уур миний хавьд танагтай өөрх тавал одоо одоо аюулгүй байдлын судлаач тийм үү түүний дотор яг хэвчээр аюулгүй байдлын одоо салбар тодорхой хэмжээгээр ажилддаг Монц зума аялалгүй байдлын төлөө Монгол Улсын төрийн босоо ажиллагаа байдлын циглер судлагч тэрний тэр гүний өдөр сэнх байх гэж болж байна. Тэгэхээр тэрнтэй нуяад одоо хэд үхэлж болох байл та. Зүгээр ер нь бол яг мэдээлэл бит байнг харж байна. Яг Остоматид үзэр тэрнээс гадна зумын аялалгүй байдлын судалт гадаадын орнуудын вэб сайтууд орж байна. Имейлээр ч одоо танд эрдэмтэд судалт тэр дотор Японоос босоо муссмитэд лавжил байна л та. Тэгэхээр тэнд бол үнэхээр яхахгүй тийм дэлгэрэлт болсон байна л та. Сайнхан а тодорхой хэмжээгээр одоо цацрах гэдэг үз цацгдсан байна. Японы засгийн газар яг одоо сая хевдлийн баг хурлынгаас айхын одоо авахар хэмжээг талаар хэллээ штэ. Тэгээд ер нь бол зүгээр их тодорхойг үнөхсөл байдал л та. Тэгээд энд одоо ингээд нэрийн судлаа дэмжилт хийгээд үрэгийн тогтоод ингээд одоо цаашдаа явах ба. Ер нь бол ер нь их л ноцтой байдал үүслэ гэж бодож байна. Нэг талаас. Тэг ноцтойс яг оо Монгол усд тамаруулж ойлгохын тухайд бол тийм ээ. Хэд дэс асуулаа штэ нэг дууст одоо тэнд Монгол иргэд нэлээ олноор байдаг. Одоо би чотж ирсэн, энэ хатж чотж ирсэн мэдж байна. Монголчууд байдаг. Тэхээр мөн одоо Турксоос Анхаарч явах, Хархамч явах энэ Монгол хүмүүсийн аюулгүй байдлын асуудал. Би ер нь тэгэд айлулах одоо энэ хордлого дөртөөгөө байгаа теэрн буцаж жүрэх тухайн асуудал эргэдэх бах тийм ээ. Ягдчих явах бах тийм. Нөгөө талаас бас бид сургамж авах юм их баг л да. Жишээний үүд болхоо. Жишээ нь тэгэхээр Юуны одоо энэ цүмэ байлгууд байдал гэдэгт би таны төлөө зур 3 удаа ярьжлаг гисэн. Тэгээ ярьдаг. Тэгэхдээ манай би манай хүлүр уламжилтсан одоо их хол сонсогдод байдаг байхгүй юу? Цүмэний одоо байлгууд байдал гэдэгт би судлаачд бол хоёр зүйл ойлгод. Цүмэний төвшгэ байлгууд байдал дээр ойлгомштай. Цүмэний данас хэрэмжлэх одоо цүмэний зүсгий одоо аюул яг одоо аюулос хол байх. Юу нэгэл одоо цэми зүсэх гэдэг утгаар нь бол аюулын одоо их том голомт цэмийн дай гаргаж болохгүй тийм энд тодорхой асуудал шүү дээ. Бид бол бас зөвхөн зил хилээ хилээд байгаа шүү дээ. Нөгөө талаас цэми энергийг одоо цэмирчм хүчийг инкийн зөвлгөөр ашиглах нь гэдэг чинь маш тодорхой юм шинэ ихсэл дагуулдаг аа. Маш их одоо зэгсттэй бодлоготой шинтех технологийн хөндөр төвшөнд асуудлууд их шийтсэн байхгүй бол энэ бол бас одоо бүр уран хэлбэрлэх үеэс эхлээ тээвэрлэх тэгээд цаашдаа одоо автомат савлгаа станц байгуулдаа тийм үү ашиглахын тулд их олон эрсдэлтэй ахуулдаг энэ талаас бидэнд сургамж одоо болох юм их гарч ирэх багчаа бас бидэнд ирж байгаа дээ тэр нэг ямар бодсны юм те хэвэн байх хэмжээгээс 150 तक хийх байна тэр их бол тэр эс MV гэдгийг нэг товчсоогоор тайлбарлахад энэ яг юу юм бэ? Ямар байдлаар хэвчтэй хэмжээс суудаг вэ? Уг нь ер нь яг хөө ингээд одоо жишээ нь атом саглагаастай, биволюуг цэми энерги мөжлөлтөн биш шүү дээ. Аюулгүй байдлын судлаач хоол нь одоо энэ цэми одоо цэми звсгэсээс болох одоо цэми звсэг хэрэгсэн дай гарууд одоо ямар хахир л үүсэх болох уу? Тэр нь одоо цэми энергийн одоо энэ үйлдвэрлэл явуулж ихт ямар нөл гаруул одоо аюулгүй байдлын талаас судалдаг хүмүүс Тэгтээ яг угаралч энэ нь үл хэд хэдэн үзүүлэлтүүд байдсан байна лээ. Одоохоо атмосфер саглага станцын аюулгүй байдал хангах төдрх хэмжээнд одоо байх хэрэгтэй. Өөрөөр хэл одоогийн дотоо эргийн тойрны одоо агаар мандал тийм үү газрын хөрсөнд голын цоцрог үүдгт ботсон одоо тархалт тордолт 50 хэмжээнд байх хэрэгтэй гэдэг. Зүгээр миний энийчгээр хаснаар бол 150 дахин гэж одоо гарж байна. Энэ үл ихэл тоолдо. Аа тэгэхээр энэ чинь анхны хэмжилт зүгсүүтэй бүх юм тодорхой байгаа юм шиг. Аа. Хоёр. Тэгээд тэр хэмжээнээсээ 150-ийх байх ёстой нийлэлд доцтой юм болсон гэж одоо манай мэдрэгдэл юмс би бас асуулт хэлчихэйд тэг. Аа. Ер нь зүгээр ташин тасууд хадмын сэлхэстэн дэлбрэх, цөмийн цэсиг дэлбрэх хоёрын ер нь учруул хор уршийн хувьд ер нь ямар яхуу ялгаатай гэдэг юм. Ер нь бол одоо яг одоо аюул учруулж болох объект гэдгийг бол гээр ялгаатай. Тэгтийн ер нь их төстэй зүйл юм бахи. Аа. Төстэй зүйл. Ялгаагүй бол одоо цүмний реакт шүү дээ хоёулаа цүмний. Одоо тохомд дэлбэрхэд асар их хэмжээний энергийг ялгаруулна. Тийм үү. Тэгээд одоо цүмний хор хөнийлгээд яхаж үсгэрэд бол шоколадтын долгион гэж байдаг. Аа. Одоо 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 йогтын нэг энергийн хүчтэй нөлөөлөлд уу одоо гал төмөр шатаж яваа штэ. Асар их хэмжээний одоо халуун үүсэж юм. Тэрнээсээ гадна тасарх их төгт одра боц сууд агаарт ус мэл тарн тийм үү тэгэхээр яг хуу цаг алга станцын тухайд бол нэг цохилтын долга өөсгөхөөсөөд гол нь тэр ардаачийн хортлог тарахдаг тийм ээ хортлог гэсэн үг шүү дээ ардаачийн хортлог тэгээд тэр нь байгаль орчинд нөлөөлнө үнийрүүл мэддэд нөлөөлн хамгийн аюултай нь тэр чинээл агаар тарвал салхиар тарн ус бороогоор тарн гадсны өрсөнд нэвчүүл усаар тарн тийм ээ ингээл одоо аюул ус шүү дээ ер нь болтий Тэр Японы ерхисэд наудаканы хойд бүлэг тухайн атмосфер хастанд байрлаж байгаа газраас 3 орчин километрээс ирэх одоо холдуула гэж үзвэл одоо 10 болоод нэмчиглээ л дээ. Энэ мэний ер нь байдал бас нөгөө талаас нь жоон бичтэй дэрж байгааг шинж юм болов уу? Нөгөө талаас 10 орчин километр газарт хүмүүс байхгүй гэтэн тийм аюулгүй ботлоотой газарт авьж чиж байгаа хэрэг муу юм уу? Гэхдээ тэгэхээр гол нь тэр одоо одоо цацрын төц төц хэр хэмжээгээр цацагдсан байна гэдгээс л шлтгаална л да. Тэр их нарийн хэмжээ шүү дээ. Зүгээр Японы болох өнтөр технологи өнтөр шинтелхөө хөгжсөн нэрийн тогтох бах. Тэгэл тэрнээсээ хэмжээгээл тэр аюулгүй тогтоно. Тэр тогтоно гэдэ Хортлогоо сэргийлж хэрэг нөгөө талаас одоо тэгл асар том ажил үүсэн шттэ тэнд одоо ариутгах хэрэгсүүг тийм үү одоо хортлоггүй зүйл одоо хортлогыг арилгах нь бүх арга хэмжээг авах шттэ тарахгүй байх энэ чинь маш их одоо том ажил бол үү гэхдээ үнэн цаашаа өргөцөх юм үүсэх аргагүй байхгүй ямар ч л гэсэн зүгээр миний баримжаагаар бол одоо зүгээр цаагүй муугар бодод яг уу гайгүй байгаас л гэж одоо бодож шттэ тэгэхдээ ерөөсөө одоо аюулгүй байдлын судалгаа юм айлуулх л одна муттаслы боддож байгаа ч юм ихээр бол одоо тэг япон манд газар нутг нь ямар аран билээ тийм хүн ам нь ямар шигүү амьддаг үлээ тэг газар тариал нь одоо ямар оо шигүү гэдэг үлээ тийм үлд тэгэхээр их л амургул байд тус чич гэж боддож л байна л да. Гэхдээ одоо бас тийм одоо яг уу Монголын ард түмэн бүл нэг их бас одоо юу гэх тэрэнд нэг их учруг сандра төвтэй тийм ингээд байх зүйл бас биш л да. Гол нь бол одоо ингээд одоо манай мэдрэмтэл цайт орон дэмий аюул учруулда тэр энэ айх туслах уу өөр ихэргээд аюулгүй байдлыг яаж хамгаалах уу гэдгээсээ гадна би нэг юм хэлээд байл л да. Одоо бид цаашдаа цэвэн энерги хөгжүүлнэ гэдээ байгаа штэ. Атом цогцологоодыг одоо ингээл ихнээс их сайн бодохгүй бол тэр өндөр учлтөөр Япон бул дэх хэд төр царин газ оц цэми зүхэ авилга төр амссан орн тэрнээс хэргил цунсан эмчилт сурсан тэ бүх арга хэмжээ авч сурсан тэр дотор газар хөдлөлтийн эсрэг тэмцэл сурсан бүх барилга бие хуту цахлалттан зуда бүгдийн тос барьд сурсан орнод ийм аюул гарчих штэй тэгэхэд ч манайх шинжлэх ухааны төгсөн маань ямар байгаа үлээ болсгүй ч маань ямар байгаа үлээ тэгэхээр энийг бол одоо маш их бодож прогончобчли их систем санагдаад байна л да. Аа. Задлын үржтээ манай эсвэл үндсний айлгуудлын зүйлтийн шинжээч геоплиткийн хурлын захирал Мегмарас лж байгаа. Яг энэ цаг үечтөөс битэнд шуурхай мэдээлэл ирсэн. Манай л үсээ суралцдаг дөлгөө битэнтэй бас холбогдоод байна. За тэгэхээр дөлгөөний хувь ямар мэдээлэл ирсэн? Мэдээлэл бид одоо яг одоо тав төвч. За дөлгөөний мэдээлэл үргэлж энэ сhongцны буудлын руу шууд одоо нислэг гүйлтгээр бэлдээд байсан Miati-н оо Boeing 737 оом 5011 нислэгийн дугаартай энэхүү нэмэлт нислэгийг хойшлуулсан за цуцласан шийдвэрийг Монголын иргэний агаар энт твэр компанилоод иргэний нисгийн ерөнхий газар зам твэр байрлагын байгуултын яам тодоо энэ гурван газрын хамтраад ийм шийдвэрт хүрсэн нь мэдгэлээ за яагаад энэхүү нислэгийг цуцлах болсон шалтгаанад хэл тайлбарлахдаа 21 цаг 30 минут гихэд Наритагийн ололсын нисэнгонцны буудал одоо хаах байна. За маргааш өглөөний 7 цагт нис конгосны буудал нээгдэх учраас одоо нэмэлт нислэг хөөрөхгүй байгаа нөхцөлд мэдээж нис конгосны буудал хаагтаас өмнө амжиж очилооч гэсэн эргээд одоо наашаага нислэг үйлдэх юмарч боломжгүй болоо. Тийм болохоор одоогийн байдлаар түр нэмэлт цай нислэгээ цуцлах ийм шийдвэрт хүрлээ. За харин өглөө Улаанбаатараас 8 цаг 40 минутад хөөрсөн Boeing 737 301 нислэгийн дугаартай энэ хүү одоо Нисх багийнхан одоогийн байдлаар Нарита нис Хонгоцны буудал дээр очисон байгаа. Яг одоогийн байдлаар 38 хүн энхүү онгоцонд суусан гэдэг мэдээллийг өглөө. За мөн Альбиосны Монголын иргэний агаарын тээврийн компанид бүртгүүлсэн 50 орчим хүн байна. За харин Наритагийн олон улсын нис Хонгоцны буудал руу ирж явах на гэдэг утсаар мэдээлэл өгсөн 30 орчим Монгол иргэд байна гэдэг мэдээллийг өгч байна. За тус АМ 301 нислэгийн дугаартай энхүү нис Хонгоц 5 цаг гээхэд 17 цаг тухайн орон нутгийнхаа 17 цаг 25 минутанд Наша Улаанбаатарын чиглэл рүү нислэг гүйлтгэр байсан боловч тэнд Монгол руу ирэх үсээтэй нийт зорчигчтоо авхаар болоод 21 цаг 45 минут гээхэд бүх зорчигчтоод адбиас ор бүртүүлсэн бүх зорчигчтоо аваад Улаанбаатар руу нислэг гүйтнэ гэдэг энэ хуу альбиасны мэдээллийг өгч байна. За одоогийн байдлаар нэмэлт энэ нислэгийг маргааш хідэн цагт тэгээд наритайгийн олон улсын нисонгосны буудлын хөргөхөй гэдэг энэхүү тодорхой шийдвэрийг мөн дээрх гурван байгууллага гаргаагүй байна ямар ч байсан бэлэн байдал зөксөөсөн байгаа тодорхой хуралцсны дараа шийдвэрийг гаргаж ийнхүү нэмэлт нислэгийг үйлдэх гэж хэдэгдэж байгаа. За нэмэлт нислэгээр гадаад харилцааны яам нас тавьдаг ажлын хэсгийн хуралдаанаар шийдвэрлсэн тусламжийн идэ материалыг хөргөх ёстой байсан нийт 4000 нийт 4 тонн 374 кг ачаа тус нэмэлт нислэгийн багаад байгаа юм аа Тиймээс Наритагийн нисонсны буудал чухам яагаад марааш өглөө хүртэл хааж байгаа шалтгааны талаар одоо иргэний агаарын тээврийн компанид мэдээлэл ирүүлж юу За энэ талаар тодорхой мэдээлэл бол харааханда алуугаан зүр Наритагийн олон улсын нисэх онгоцны буудал 21 цаг 30 минутанд хаана гэдэг мэдээлэл Монголын иргэний агаарын тээвэр компанд ирүүлсэн учраас бид нислэгийг нэмэлт нислэгийг хөргөх Ямар ч боломжгүй боллоо. За маргааш шүглөө 7 цагт онгоцныхын дараа тодорхой бас нарийнтгий олон улсын нисонгоцны буудлаа ярилцсны дараагаар нэмэлт нислэгийг хідэн цагт үулдэх үү гэдэг энэ шийдрийг гаргана гэдэг ийм тайлбарыг өгсөн юм аа. Эхний онгоц одоо нарийнтгий нисонгоцны буудлаас отцоход байгаа онгоцроо ямар ч исэн нэг 100 гаруй хүмүүс ирчихнэ гэсэн одоо тоо мэдээ бас байна гэсэн үг. Хм. Яг отойгийн бадар 162 суудалтаа онгоц тэнд очисон байгаа. Отойгийн бадар 38 хүн суусан гэдэг мэдээллийг түрэн өглөө аль авиасны бүртгэлээр бол 50 орчим хүн Монголын иргэний агарын тээврийн компанид бүртгэлтэй байгаа юм байна. Дээр нь нэмээд 30 Монголын иргэн Наритыгийн олон улсын онгоцны буудлаар ирж гинэ гэдэг мэдээлэлээ тухайн одоо МЯТИ-ийн төлөөлөгч ажилтнуудад утсаар хандаж мэдээлсэн байна. За тэгэхээр өмнө нь бас нашаа Улаанбаатар руу ирэхээр байсан одоо саатад байсан 42 зорчигчдийн эндээс 14 нь гадаад иргэн байгаа гэдгийг дахин санах хэрэгтэй. 29-нд Монгол иргэн тимлцоор гадаад Монгол иргэдэд халилтсан за нэг 160 орчим иргэд ирэх واخа гэдэг юм таамгэлсэн мэдээлэл байгаа. Гэхдээ онгоц дүүрэн ирэхгүй юу гэдэг нь одоогор бас хараахан шийдэгдэггүй байна л да. А одоо бас 21 цаг 45 минутанд энэ нислэг Улаанбаатарын чиглэлд үйлдэгдэн. За Улаанбаатарт Чингсэн олон улсын нисэх онгоцны буудал дээр шөнөнтэйг 2 цаг 25 минутанд ирэх юм байна. За мэдээлэл өгсөнд баярлалаа. За баярлалаа. Заагт учраас би зөвшөний цага өрөөс бүлтэн таван хөндөөр хөргий манай эсрэг цаа үндсэн айлгуудлын зөвлөлийн шинжээч геополитик хөрөлгийн захирал мегмор ажиллаж байгаа. Тэгэхээр Японы хэмжээнд нийт 57 гатмын 55 гатмын цэглэл хатас байдаг гэсэн тоо баримт байлдэг. Тэгэхээр ер нь ос яг цунами болохоос өмнө дөрөв нүтрэг дамжичихсан одоо бас ахаад нэг хоёрын нүтрэж байна гэсэн мэдээлүүд өгөн. Энэ атмосферхоос татдаг ажлааг болох юм тэнди өдэ бидний өнөг унтраалгах дарах төдий юм байдаг юм болов. Ер нь ямархуу нөхцөл байдлаар хэрэв үйлдэлүүдийг бяхот үл би яг нервчлэн хүм биш тэгтээ одоо төрсмө японш орон бол ай одоо яг нэг газар үдэлтэж ч юм уу дайм болдог ч юм уу салхи шуур ингээд ийм нөхцөл удаат мөцөлгөснөстэй аваар ус гарахас урд толсөх арга хэмжээ авсан л байха л да. Тэр онтроод өөр автомат онтроод өгч одоо тийм олон хөрөмжөд тавигдсан байд}{}им байх юм байна лээ. Аа шууд одоо шийдвэр гаргаад удраад өгч байдаг юм байна лээ. Зүгээр одоо тэр урд толсны арга хэмжээг авч байгаа бах. Тийм авч байгаа бах. Тэгвэл одоо ингээл над нэг юм бодлогод байна л да. Атал Монгол улс ул цэми энергийн салбарт бас одоо идэвхтэй ажиллахыг харалдсан одоо хинээр үү тэг чи хийжл та мэдээс ус хөвчгд өөрөөх байгаль байдлыг ашигlocalhost байгальд хоргү тийм ээ одоо ямар төртөгтэй ч юм уу энэ технологид ул ирээдүйд одоо харсан юмэр чим үсээ бодлого явуулгүй яах тэгэхээр тэр дотор одоо манай төрш үдирдлийн одоо энэ дөрвөн хэвшлийн усууд бол энэ бүхнийг тооцчих байгаал да. Тэгээд тэр бол одоо тэгээд хийхдэх бах. А зүгээр эндээс юу харагдаж байна гэхээр одоо хинт хилж битдгүү штт их аюулыг. Тийм э. Тэгэхээр чин Монголсын өөрөө бас л одоо галзуу итвүтэ газар дэлт итвүтэ бүсд орн тооцотд. Бас л нөлөө олон хүчтэй хүчтэй 7 7 8 одоо баал 19 сарын баалын газрын удирдлагчдуд одоо бид хэрэгжүүлсэн тэмдэглэгээтэй хүн амс ирг өргөн уудам талчаас төсөл өнгөрдөг байх гэж бодож байгаа шүү дээ бид нар. Тэгэхээр зөвхөн ганц атм салгаастай биш хэл бодъё тийм ээ. Улаанбаатар маань өнөөдөр барилаг байгуул тат төвлөлтөө нэмэрхэвэл гэл бодоо тийм үү. Тэгэл ингэч чин одоо манай одоо үгдэхтэн одоо амцхай байдлын одоо албаа хэр бэлтгэх төвшөндө гол хэр анхаарч байх гэж одоо тэг техник хэрэгсэл болсон хүчнийх нь бодлого нь одоо хэр одоо явж байна ингээл анхаартай байхгүй одоо одоо би мэдээлүүд хараал байхын гол одоо их үр бүтээх зүйл японы өрийг хамгаалах хүчин зэрэг гэсэн үг шттэй ихтал манай зөвшөдөчмөө бас ийм тохиолдолд одоо өөрийгөө л хэр сургаж бэлтгэх гэж байна сургаж бэлтгэхдээс гадна гал нь одоо хөрөнгөч хаяад одоо шаардлагатай техник хэрэгсэл отал тус хаат онэг төхөөрөмжээр хэр хангахсан байнгээл ингээл зүндөө юм бодогдод ихэлж байна л да. Мэдээж хэрэг төстөрөт арих хэмжээ авууджаа би мэдчихж байгаа. Тэгэхдээ энэ одоо аюул тийм аюул бол хийж чирдгүү энэ өндөр хөшөлтөөр яаж одоо төвд сонгордж байна тийм үү. Тэгэхээр ч манайх бол бас бодох юм их байна гэдэг л бид энэс лайх сурмж авах хэрэгтэй. Яг нөхцөл юм байгаа бэлггүй юм яриад яг үг гэхдээ Юу чинобелийн цагчаас төлбөрөөс ямар ямар зүгээр даварууд гарч ирсэн юм болоо саяханний уужуудын хүртэл бас чирнобелийн цагчаас төлбөрлөлтөд холбоотойгоор бас хүмүүст өгөх нөлөөлөл одолт байсарайнаа ч гэдэг юм мэдээлэлдүүд яддаг гэсэн шүү дээ. Гэв чирнобелийн аадам цагчаас төлбөрлөлтийн тухайд бас эргэн саролхуудаас мэдээлэл өгөхгүй. Тэ яг хөт тэр үл ер нь бол аимшгт юм болсон ш нь штэ. Зүгээр яг тухайн тэр одоо зүгээр тэр үед байсан одоо Орсын албаны улс төлөлт бас тийм үү тэрний ч өөр юм гэсэн бодлоготой бас нэг хоёр системийн зөрчилтэй нүү байлаа штэ мэдээлэл халттай гэсэн. Тийм учраас яг тэнд болсон үйл явдлын тухай мэдээлэл бол бас төдийлэн одоо манай ард хүмүүдд сайн хүрээгүй тийм үү ер нь дэлхийн ард хүмүүдд бас их хаалттай байсан. Одоо яг ер нь бол их л а임шигтэй зүйл болсон хөндрөлөлт нь одоо айх тусрал мөндч болохоор юм болсон шттээ да, mm -hmm. маш хөргөө хэмжээний газар орцсон юм байна лээ маш олон хүнээ одоо аминас э, тухай үед ирсэн дараа нь бол тэр голомт донд ажиллаж байсан хүмүүсуд бэлтгэл гүйцсэн юм уу гэмийн дүр mm нь -hmm. хэлдэг шиг тодорхой одоо одоо өмсгөл ховц зэгсэмж юмар хангагдаг байснаасаа болсон юм тийм төсөл үүсүүлсэн юм тэрнээс бол одоо mm -hmm. дараа маш олон хүн одоо ирүүлүм дээр хах хэм нас нүргэцэн одоо ч хүртэл тахирд туу явж байгаа тэгээ тэр улсын нийгмийн асуудал тэгтэй өнтгөл зөндөө юм байт юм байлаа үнэндээ тэгэл тэрнес сургамж явал одоо дэлхийдээ яра маш их өндөр стандартын тагтайг бол энэ автомат цэвэрлэгээс дунцууд бол одоо их өндөр шаардлага тавиал өгзүүлж байгаа штэ тэгтэл би дахиад нөхөд төвтөх гэдэг чинь япон шиг өндөр прожектор нь бас л одоо бүрэн бэлтгэлтэй бийж чадсангүй шүү дээ. Тэгээд бодохоор бид бол цаашдаа цөм өнгийн сүлэгжүүлэхдээ энэ бүхнийг зөвлөлөө атмосферлагын цахи ажил болох хангаж аль болох өндөр технологид өндөр хэмтэй хамтарч ажиллаж байгуулахаас гадна ийм аюул болвол улс орн маань тусгай одоо байгуулгууд маань артэрэгэд маань бэлтгэлтэй байх ёстой юм бодохгүй болохгүй. Би ганц л одоо жишээ хэлье. Би одоо бас Японы хэл мэдээлэл зөв ерэнч үүдсэн жишээ л гэж зүг ганц л жишээ хэлэхэд Ото Японд ийм оо ганц оо газар хэд л хөш шүү дээ. Цунами болж болон салхи шуурга болж болон үе хөр болж болон байм болж болон тийм үү. Ингээд л оо ийм арга хэмжээ авсан байх юм байна л да. Жишээ нь оо тэм тохиолдолд дунд зургуулууд, ихтэй зургуулуудын биеийн төрийн заалгаж ирнэ шүү дээ. Биеийн төрийн цогцлол бүр байна тийм үү. Тэрийг зориуд тэгж харгах дайр болгож бүгд тааван төгтөхөөрөмжлө өөрөөр хэлвэл одоо манайхч бол дош ухад нууц шиг юм бот нь тийм үү японоч өөр шүү дээ намдэр газар үе болсон аль бол хөндөр газар барьдаг тийм спорт төвчлүүдэ. Тэгээ тэнд дотор нь бүх одоо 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 хүмүүс амьдрах хоол хүнс ховцос холбо гэрэл цаглан одоо автономын гэрэл цаглан тийм билдэд тийм ээ. Тэгээ одоо аюул болвол тийм бүх оршихуйг зэрэгэн төрнийх нь усна мэдчихэд Одоо одоо ингээд ямар нэг аюул удааг бид үл тэр сургуулийн бие томирын заалтанд хүчигч чад. Тэгэхэд энэ тулаан анх хүчсвэн, хоол вэ. Одоо ард тасаа хамгаалагчд төрүүл ямар ч одоо газруудаа нурахгүйгээр зөв үүтэх барьдаг гисшээ. Мм. Тэр юм бидний байт юм уу билээ. Гэхдээ одоо манайд л гүцүүлдэ. Тэр одоо нөлөө холн жилийн өмнө цэргүүсд иргэний амгаалтын шумаар бол бас нөлөө юм хийддэг байсан. Одоо ч манай онцгой байдлын интегратив мужсуули хэл юм хийж байгаа. Гэтэ эн чин осрын эдийн засгийн болцоотой холбоотой, мөн хөрөнгөтой холбоотой асуунттай зүйлүүд шүү дээ. Хамгийн гол нь энэний төлөө гэсэн одоо тийм цэгцтэй санаа нэгдсэн төрлийн бодлого байж байж зохицуул хийж шийдэх зүйл дээ. Тэгэж одоо бодцоос л арах. Хм. Юу нэгээр ялангуяа сүлжээ дэлдсэн манай улс яг таатамцлах стац гэж нэрлэдэг юм ярих болсон. Энэ асуудлын одоо ямар шатанда явж байгаа юм бэ? Ярих цараас баг хуцаа өнгөрч өнгөрлөө шүү дээ. Судалгаа нэгч хийтий юм уу? Одоо туршилтын нэгч гэтий юм уу? Ямар шатанда явж байгаа юм бэ? Гэхдээ яг одоо хөндө миний лойлог цаг бол ямар ч хэсэн зөв энергийн салбарт төсөөр бодлогоо батлагдцсан. Аа. Цөми арч хүртэл тухай хууль одоо тэрийг захицуулах хуультай энэ адлаэр их хэд дэх цагааны байгууллагацсан цөминий газар гэдэг. Инхээд Монгол улсын төрийн бодлого нь ямар ч ихсэн одоо цөмийн одоо уран олборлолт тийм үү тэгээд цөмийн ирцэн үчийн инхээд зориултаар ашиглахлаар бодлого боловсруулад хэрэгжээд явуучаа. Тэгвэл миний л одоо уншиж байгаа бол маш олон тулгымс асуудлууд үүсэж байгаа болтой юм байна лээ л гэдэг. Одоо хамтрах төлшө түншээ сонгохоос эхлээд одоо тэр уранны олборлолт тэй болоод одоо тэр шар нутдаг гэж ярьдгийн анх шидэв тэрийг боловсруулах технологи хаанаас ахгүй гэхлээр аюулгүй байдлаа хангах гэж их л удаж хийж байгаа шттэ. Тэгээ захиргаа өстой цаа барих татулахаар тахан байх гол. Тахан байх гэдэг чинь бас өчтэй шүү дээ. Одоо тод харагдаж байгаа шүү дээ. Одоо тэгэл бийс энгээл зүгээр одоо bus-уудын асай туутыг харж ялт бол бас л оновчтой газар сонгоогүй нь гэсэн шүүмжлэл гараад байна. Одоо бухуу шимэг зөвхөн зөвхөн байх таа, тийм ээ. Гэхдээ ингээл бодох юмнууд их л байгаа. Зүгээр манайх бол би бол одоо мэдрэгдлүүсүүд ажиллаж идэх юм иймэн бас ч гэж одоо энэ bus-уудын туршлагыг харж хийж байгаа юм чинь гайгүй юм их бахал да. Өдөртөө маш их цармал царцлааж шүү дээ. Юу нэ аливаа ус их оронтой өөр хөндөс төр хатми барьхааса өмнө юм барих цагаас эхэл барьцаас хууч гэсэн бас одоогийн толуусын адмын энергийн газарч гэдэг юм уу тийм олон улсын байгууллагын нэрс тодорхой үүргүүд гүйлэдэг байх та. Хүлээхээр барахгүй. Яруусоо одоо олон улсын адмын энергийн агентлаг гэдэг байна шүү дээ. Одоо авч осов вена тоо тийм үрчэн яруусо дэлхийн хэмжээнд тэргий зохицуулдаг олон улсын байгууллага шүү дээ. Одоо их их орон зүгээр нэгдээгүй ганц нэг орон байдгийм аа. Тэр чин голлон зөвхөн үйлдвэрлэгдэл тэнэлт тавихыг олон улсын хэмжээнд зохицуулдаг. Аагаа одоо шалгааддаг, үзтдаг, шаардлага тавьдаг тийм ээ. Тусгаа өөр юм гэсэн дүрм журмтай. Монгол улс ч тэр нэг шүү. Одоо манай Австриус зөвөнцөлийн элчин сайд эн хсайхан гоовол энэ чиглэлээр ажилдаг. Манай одоо Засгийн газрын тэд гадаа гадата төлөүлөж шүү дээ. Гэвч манай Монгол Улс бас энэ тал дээр ихтэй юу тооцогддаг. Тэшмдлэгэд манай энхсайхан сайд бол манай тийм чуу ажилгүй агентлөө Цэнхэрсэл төрийн бүс багмын тэргүүш шүү дээ. Одоо бидээрээ. Инхэд манайхч бас их тоо 40 тэгэх юмстай. Тэгээ ер нь их маш тодорхой нარი стандартууд байдаг. Аа. Тэр чи хоёр талын хяналт тавьж байгаа шүү. Нэгдүгээр цэми зүсгэлтөл хөрүүлэх гээни. Хэржэлтэнд хяналт тавьин тийм ээ. Хоёрдугаар нь цэми энергийг одоо атом цогцолгоос тацууд гэж яриул та. Тэрнээс гадна албаруулах хүүдүүд шүү. Энийн тавигдох олон улсын машин арийн бос улс стандартууд байдсан юм байна лээ. Тэрний дагуу тэр одоо атом алуусын атом энергийн агентлагын хэржэлт нүтчл одоо хяналт тавьдаг шүү. Манай гот яг ингээд нэлээд хүчтэй явагдаж эхэлчихсэн байгаа юм уу бас тасралт хамжир хэлэлц чаналтдаг бидний бидэгдэх боломж өгдөг байдлаар 50 ихэлч гэсэн л байгаа хэрэгтэй. Уу 50 ихлэх үү одоо ихэд туфта хамт тал ажиллаж байгаа шттэ. Одоо төр учин одоо энэ агентлагын төр учин даргаас баратаа гоо өөрө Монгол дээрээ одоо миний санахаар 3 4 жилийн мөн ирээд ажиллаад манай бүх юмүүдийг үзээд зөвлөгөө нөгөө мэржэлтүүд дээрээ ирээд явсан. А дараа нь одоо баратаа гоо хугацаагаа дуусгаад оронд Японд иргэн сонгогдсон шттэ. Тэр хүн бас одоо өнгөрсөн жил Монгол дээрээ бас тамаанай зөвлөгөөгөө гээд анхаарал тавиад дэмжих туслахаа ингээд ингээр чинь манайх бол хамтраад ажиллаж байгаа. Юу нэг тех ёстой та. Тэгэхээр тэр одоо төрсэн давхар бүх одоо тэр яг юм технологи аюулгүй талсаа гадна одоо бас одоо бос хүчин бэлдэх асуудал байна. Ганц адмын цэглэлээс бас биш шүү дээ. Цацэг ихт бодсоо шигэлдэг олон одоо өмнөгийн үүдвэрийн салбарууд биш. Энэ бүхэн ч бүгд нийт стандарт юм л та. Тэрийг найдын уур бүрд хүчтэй. Тийм үргөн манаас сүлээч конвенцууд нэгтцсэн байгаа тийм. За баярлалаа. Өнөөдөр 17 цаг 58 минут өссөн байна. Би цошин цагийн дээр төдөвлөе. Эсвэл тө үзнэ хэлбэдэлийн зөвлөлийн шинжээж, cable fitting-ийн <imit> cable fitting-ийн <imit> хөрөлтийг захарав. Memory-г үржүүлж, тавхан дош. За автомати цэглэх стратеги чих юм юу байдаг юм бэ? Ямар одоо байдлаар бид ажиллаж чадах ёстой юм бэ? Яаж одоо горын мэрэглэхтэй мэдэх бид яривч төвч гэсэн тавхан төрүүлээ. Бидний урилгаас нь баярлаа гарууд шидэгтаг тута шин мэдээ дуулах гэж байна манай төлөөгийн сурвалжч гад суур бидэнтэй холбогдоод байна. Ачаа суур мэдээлэл өргөрээ. Тэгэхээр Японоос одоо явуулж байгаа хамгийн төсөлөмжүүд бол суурсаар байна. За өнөөдр мэдлэлэр бол а урлаг соёлын одоо зам үндүнчилэн төрийн bus байгуулгуудын төлөөлсөн одоо энэ над хэрэгэд бас төсөлөмжөн гараа сунгаж байгаа бол за цанаамигийн гол туусан Сэндай хотын сургууль төгсөөд бас залуучууд нэгдэж Японы улсад бас ханивий тусламжийн гараа сунгахаар оссон байгаа юм аа. Тухайлх юм бол одоо тухайн Японы улсад бас нэрвэгцсэн өнцөг хөвгүүдүүдийг Монгол улстай авчирж бас амраах, зам нь төвчилэн багч гэсэн хэмжээний мөнгө тусламж өгөхээр бас тохиролцоод өнөөдөр бас яриа хэлцээр бас өрнөдөн. За Сэндай хот нь бол их сургууль нь бол Японд болоод Монголчууд хамгийн ихээр оршин одоо амьдрдаг бас хат гэж нэрлэгдэж байгаа. Тухайлх юм бол одоо Японы хэмжээнд байгаа монголчуудын баг 3 3 торох хэмжээний олон монголчууд бас тийм дэмтэрч суралцдаг гэсэн мэдээлэлээс өнөөдөр Сэндай хотод одоо сургууль төгсөн залуучууд бас хэлж байна. Яг өчигдөр дөнгөж мэдээлэл авсан учраас бас Тос хотод одоо төгсөн залуучууд бас бүгдээ бас нэгдэж бас нийлж чадаагүй. Зөвхөн монгол усын их сургууль болон шинжлэх ухааны технологийн их сургуульд одоо багшилдаг залуучууд ус нэгдэж одоо 10 гаруй залуус нэгдэж бас холбоогс байгууллал одоо баслж байгаагаас сонхорсон багмаа. За эдгээр залуучдын ярилцлагыг одоо үзэгчдэд хүргэе. Цунами болоод маш их гайхамшиг үүсчих байгааг бид бүхэн мэдж байгаа. А тэр одоо газар хөдлтийн төв нь байсан. Мияги аймагт бол бид сурч ажилд амьдчсэн юм хүмүүс байгаа юм. Тэгээд тэр одоо газар хөдлөлтөнд хамгийн их нэр өгсөн газар байсан хүмүүсийн хавьд бид нар бас энэ өдөр цуглж ярьцж байна л да одоо цаашд яаж бид нар тус дэми зөөлөх үн гэдэг талаара л ярьцж байгаа юм тийм. Ер нь цаашд бид нар одоо төсөвчдэн зөвсөрн ямар хэмжээ авах вэ төлөвлөж ийн. За ямар ч байсан эхний ээлжинд бид одоо өнөөдөр их цоглоод ярьцж байна. Ямар ч гэсэн сэтгэл санааны дэмблэг өөрөстийн хандивийн мөнгө цоглуулах нэгдүгээр асуудлыг ярьж байна. Аа тэгээд энэ хандивийн мөнгө цоглуулахаас гадна бид өөр бусад сэтгэл санааны ямар дэмлэх туслах зүйл хүү гэдэг талаар бодож ярьцж байна. Жишээлбэл одоо тэнд бол одоо гамшиг болоод олон гэр бүл одоо үхэж өрөгдсөн. Аа тэдний өнчин үлдсэн хүүхдүүд их одоо жишээлээ 100-ий дэлгэр цагт Монгол давьч ус итгэл санаа дэмжлэг үзүүлэгч юм уу? За тэгээд өөр босод эд материалын ямар туслац болцоо байна уу? Тэр талар бол одоо бүгд ярилцаад байж байна. Тэр хөрөнгө заскын зөв зөргөн олон одоо төрийн байгууллагуудтай ер нь холбоо тогтоов. Энэ талаар нь төсөл дэмжлэг үзүүлэх гэж олон төрийн байгууллагууд ханд өөр босод хөтөлгөнүүтээ бас уулз зогой. Тэгээ бидний хувьд бол яг уу дахан өнөөдөр тоо өөрсдөө ингэж цуглаад ярьж байна. Тэгээд бас Jugoamo гээд бас Японт төсөвчдийн холбоо байдаг. Аа тэгээд ажхийн нэгжүүдтэй чинь холбоо өрсөн чинь Newcom group бол дэмжиж санаачлаг гаруул одоо бид нэр дэмжиж одоо мөнгө төгрөг хэрэгтэй бол гаргая гэдэг одоо зүйлээ бол хэлсэн байгаа. Тэг, тийм жирээс одоо л нэг тийм нэгдсэн зохион байгуулалтанд ураг шатандаа л явж дээ л да. Одоохонд бол анх үчигдэр сонсоод бүгдээрээ ингээд сэтгэлээ хуваалцаад ингээд яриа сувж гин. Бүгдээрээ тий одоо юу зохион байгуулах хэрэгтэй вэ гэдгээ одоо зөвлөлтэй сууж ин да. Тэгэл синдагийн хөвд бол одоо бид нэр сайн хэлсэн тий. Осака, Токиогийн дараа ураг монголчуудын хамгийн олон амьддаг газар л да. Ер нь зүүн хойд Япоон. Тэгтээ зэрэг бид нар одоо зөвхөн их сургуул а шинж технологийн хэсэгт хоёрын гитэн багш нар бид нар хоорондоо ингээд холбоо бариал ингээд иргэжл одоо 10 10 гитэн хүн байдсан байна. Тэгэхлээр зэр тоохгүй их сургууль тэр синдагийн тэр хавьд бол боловсрол эзэмсэн хүмүүс бол маш олон байгаа. Тийм учраас бид нэ одоо энэ нэг хүчээ бол бүгд тэдэнд зүт батгаад энэ хүн дүүд нь бол бид нар бас ингээд тэд нартай одоо зөвхөн юм санааны үүд сэтгэл санааны нэгдэлтэй байх биш тийм бас одоо чадхат хараа бид нар туслах юм л одоо үсэлтэй бид нар байгаа өөр мэдээлэл нөхсөөр. За эргээд буцах 18:30 минутын үеийн шинэ мэдээлэлд болх юм. За мэдээлэл уурд барьлаа. Тэгэхээр шуулаа болтарт 18 цаг 10 минутаас бид тах энэс яг уустай холбоотой Японы усд болж байгаа. Японтай холбоотой манай дотооддоод болж байгаа үйл явдлыг айлболох шуурхат дамжуулах хичээл ажиллаж байна. Суурсандараа бид тах энэ шинэ мэдээллийг эргээд болох болно.